Чи бол хэдэн тэрбумын зэвсэг. Жинхэнэ аллагын зэвсэг болгож бэлдсэн. Юу? Ажлаасаа гарна гэнэ. Тагнуулын албаны алуурчин жүүн. Хүссэнээрээ амьдармаар байсан юм. Өнгөрч цаг чалга байхад юу хийх вэ? 500 мянган вон ч олдоггүй юм уу? Өрхийн тэргүүн байж шүү. Вэб хүүхэлдэй зохиогч болох уу? Найзуудтайгаа хамт харсан юм. Ёстой уйтгартай. Ёстой уйтгартай. Хэдий болтол эхнэрээрээ тэжээлэх гээд байгаа юм бэ? Шимэгч үү? Шимэгч хорхой юм уу? Ээждээ байшин авч өгсөн, суудлын машин авч өгсөн. Энэ Киа 84-өөс би юугаараа дутдаг юм? Та ч гэсэн амьдралаа зураа. Үнэнээр нь. Би амьдралаа зурвал Солонгос улс орвонгоороо эргэх биз. Та нар юугаа мэддэг юм? Би аимшигтай шүү. Новш гэж хэн гэдгээ харуулад өгнөө гайгүй. Дараа нь би ялаа одоо ч байна шүү. Алуурчин зурах ёсгүй зүйлээ зурж. Ганц удаа амжилт гаргачихад устгах гээд байх юм. Ухаан санаа чинь зүгээр үү? Согтуудаа андуурчихжээ. Санамсаргүйгээр улсын нууцыг нийтэд дэлгэж. Мөн байна, барь. Би 15 жилийн өмнө тэтгэвэртээ гарсан шүү дээ. Шүүган дэгдэн. Мэргэжлийн алуурчин. Миний зурсан вэб хүүхэлдэй миний түүх штэ. Би тусгай ажилтан жүүн. Хөөе, бас архи гудаарчсан юм уу?